Сайн байцгаана уу үзэгчдээ. Дэлхийн дахинд том хөтөлбөрийнхөө энэ удаагийн дугаараар бид Япон улсын ерөнхий сайд Абе Шинзогийн Оросын холбооны улсад хийсэн айлчилтай холбоотой сэдвийг онцолж байна. За энэ сэдвээр ярилцахаар бид Дипломатын академийн профессор судлаач Баярхууг ураад байна. Танд энэ өдрийн мэнд хүргэе. За баярлалаа. За өнгөрч байгаа 7 хоногт бол хамгийн анхаарал татсан гол сэдв бол Япон, Орос хоёр газар нутгийн маргаантай асуудлаа хэлэлцээд ямар үр дүн гарах вэ? Японы ерөнхий сайдын Москвад хийсэн айлчлалаас ер нь ямар үр дүн гарах болоо гэж олон улс бол нэлээд хүлээлттэй байсан. Тэгэхээр Абегийн айлчлалын улс төр эдийн засгийн гол зорилго нь юу байв? За. Ер нь газар нутгийн маргаан гэж ямар асуудал байна вэ? Тийм ээ. Өнөөдөр дэлхийн дахинд тэр дундаа нэгдсэн үндэсний байгууллага оролцоод дэлхийн хамтын нийгэмлэгээс анхаарал татж байгаа газар нутгийн ямар маргаан байна вэ гэж. Тэр жагсаалтаас харах юм бол шууд 5 тийм цэгийг олж зааж байгаа юм л да. За тэр 5 дотор бол 4-р бол энэ Корелийн арлууд явж байдаг. За эхнийхт нь бол Газын сектор, Израиль Палестины хооронд. 2-р бол Кашмирийн асуудал байгаа, Энэтхэг Пакистаны хооронд. 3-р бол Косово, 4-р Корелийн арлууд. За 5-р Нагорно Карабах гэдэг. Тэгээ ийм 5 ноцтой ийм маргаантай бүс нутаг байна гэж ингэж үздэг. За энэ бол дэлхийн техникийн анхаарлын төд байдаг. Шийдвэрлэгдэж чадахгүй байгаа ноцтой. Тэгээд ерөөсөө олон улсын анхаарлын төвд байгаа ийм асуудал гэж. За Абе ерөнхий сайдын Москвад хийсэн айлчлалын тухайд ярих юм бол мэдээж энэ айлчлал бол өөрөө улс төрийн агуулгаараа ач холбогдолтой. Ер нь хоёр улсын хооронд яриа хэлэлцээ цаашаа явж байна. Тийм ээ. Орос Японы хооронд бол харилцааны итгэлцлийг бэхжүүлэхэд ийм айлчлалууд хэрэгтэй. За Япон дээр онцлоод аваад үзэх юм бол Япон улс өнөөдөр Зүүн Хойд Азийн бүс нутагт оршин тогтнож байгаа улс гэхэд бол Америкийн нэгдсэн улсаас өөр бол найрсаг харилцаатай ийм улс үндэстэн байхгүй болох гэж байна. Япондаа бол яг Монгол Японы харилцааг би тусад нь авч ирнэ. За Япон бол өнөөдөр хятадтай асуудалтай болоо явчлаа. Нөгөө Сенкаку арал хятадын Даюте гэж арлын маргаан газар нутгийн том маргаан болоод явж байна. Тэр арал дээр чинь бас Солонгосын өмнө Солонгос бол өөрийн нутаг дэвсгэрийн өнгөлөлгөө бас илэрхийлдэг болоо явждаг. За дэлхийн 2-р дайны үеийн Солонгост үйлчсэн тэр айхтар хэлмэгдүүлэлтийн талаар Япон бууж өгдөг учраас ингээд Солонгосын хоёр улстай оюулантай Япон харилцаа муу байгаа. Тэгэхээр бол энэ Зүүн Хойд Азид өөрийнхөө харилцааг тогтвортой байлгахын тулд бол хамгийн том алхам нь бол Оростой харилцаагаа сайжруулах явдал. Оростой найрсаг харилцаатай цаашаа явах юм бол бусдтай нь бол харилцаагаа зохицуулж чадна гэсэн ийм итгэлтэйгээр л Орос руу очисон л доо. За нөгөө нэг асуудал нь бол одоо Япончуудын 5 дахь үе гэдэг юм уу 2-р дайнаас хойш 5 дахь үе дээр яригдж байгаа умард нутаг дэвсгэр гэсэн тэр маргаантай асуудлаа шийдвэрлэх гэсэн итгэлтэйгээр зоригтойгоор ажиллаж байгаа. Одоогийн байдлаар ерөөсөө Абе ерөнхий сайдын энэ алба хашиж байгаа хугацаа бол аль ерөнхий сайдынхаас даваад явчихж байна. За дараа нь бол сонгуул дахиад ялах, дахиад намаа ялуулах нэг гол нөхцөл нь бол умард нутаг дэвсгэрийн асуудлыг шийдвэрлсэн. Тэр дундаа бол нөгөө Хабама Шикатан гэдэг хоёр арлаа буцааж авсан гэдэг нь гавьяатан болох гээд ингээд яваад байна. Тэгээ энэ бол бүр улс төрийн зорилготой, бүр нэр хүндийн зорилготой, сонгуулийн зорилготой ийм айлчил болсон. Энэ айлчил тэгээд бүтсэнгөө. Энэ сая энэ асуудлууд яригдсангүй. Яагаад бүтсэнгөө? За Оросын хувьд бол хатуу байр суурьтай байна. Дэлхийн 2-р дайны төгсгөл тогтсон тэр дайны үр дүнг албан ёсоор хүлээн зөвшөөрнө. Үр дүн гэдэг чинь дэлхийн 2-р дайны дараа албан ёсоор бий болсон өнөөдөр статус кво гэдэг юм уу тэр хөлийн асуудлыг бол хүлээн зөвшөөрч дараад нь тэр инх тайвныхаа гэрээг байгуулъя. Тийм ээ. Одоо болтол үндсэндээ инх тайвны гэрээ байхгүй байх гэдэг чинь одоо хэрэг дээрээ бол Орос Япон хоёр бол дэлхийн 2-р дайнаас хойш тийм ээ дайны байдлаа туслаагүй л яваад байна гэсэн үг шүү дээ. 70 гаруй жил. Тийм одоо 71 жил. 74 жил болж байгаа үстэй тийм ээ. Тэгэхээр бол тэр инх тайвны гэрээ байгуулчихад дараад нь энэ асуудлаа ярих гэдэг дээр Орос зогсоод байдаг. Инх тайвны гэрээ байгуулчих юм бол дэлхийн 2-р дайны дүнд тогтсон хил хязгаарыг Япон хүлээн зөвшөөрчих гээд байдаг. Тэгэхээр Японы хувьд бол Абе аль ч засгийн газар нь ерөөсөө хэрвээ хүлээн зөвшөөрөх юм бол Японы ард түмний өмнө айхтар том ялагдал хүлээсэн.
Тэгээ улс төрийн бүр шившгийн ялгдал гэж үзэх гээд байдаг. Ийм маргаантай асуудлаас бол сая айлчил бол тийм ээ үр дүн төрөөгүй. Яг хуу цаашид яриа хэлцээгээ үргэлжлүүлэл гэж байна. Үргэлжлүүлнэ гэсэн асуудал байгаа. Үргэлжлүүлнэ. Тэр бол мэдээч хэрэг. За Оросын хувьд ч гэсэн одоо Японд ихтгэл төрүүлсэн юмнууд байгаа юм л да. 2004 онд баха одоо Оросын гадаад яамны сайд Лавров өөрөө мэдэгдсэн л дээ. Тэр чинь 2004 онд Путин ерөнхийлөгчийн айлчлалын өмнө Лавров сайд мэдэгдэл хийхдээ бол Оросын холбооны улс бол зөвлөлт төлбөт улсын хууль ёсны залгамжлагч учраас 1956 оны зөвлөлт Японы тунхаглыг хэрэгжүүлэхэд бэлэн байна гэж хэлсэн байхгүй юу? Одоо 15 жилийн өмнө шүү дээ. Тэр нөгөө Япончуудад аваачаад маш их итгэл өгчихсөн. За 56 оны тунхаглал гэдэг чинь юу юм бөхтэй зэрэг зөвлөлт Японы хооронд дипломат болон консулын харилцааг сэргээгээд дайны дараах харилцаагаа сэргээж байгаа байхгүй юу? Тэгээд тэр тунхаглалд юу гэж заасан бөхтэй зэрэг Хабамай Шикатан арлуудын Японд буцааж өгнө. Итүрүп Кунашир арал нь бол зөвлөлт холбоот улстай үлднэ гэж заасан бүр тийм заалт байж байгаа юм л да. Гэхдээ энхийн гэрээ байгуулсны дараа гэсэн нөхцөлтэй юм шүү. За тэр хоёр нөхцөлтэй. За нэгдүгээрт энхийн гэрээ байгуулна. Хоёрдугаарт тэр зөвлөлтөөс тавьж байсан хамгийн том болцол бол нэгд дэлхийн хоёрдугаар дайнд ялагдчихсан Япон гэдэг бол дэлхийн хоёрдугаар дайнд Гитлерийн Германы холбоотон болж ялагдчихсан Австртай адилхан. Австри дайны дараа төвөгсөх статусаар зарлаа. Төвөгсгсөн Австри болсон. За өмнө Европ төвөгсгсөн туршлагатай Швейцар, Швед байсан. За үүн дээр бол Японоор бол төвөгсөхүүлжиж дараад нь хоёр арлын буцааж өгнө гэсэн ийм болцлыг тэр үеийн зөвлөлтийн удирдагч Хрущев бас Японд тавьчихгүй юу. Гэтэл Япон 1960 онд Америкийн нэгдсэн улстай харилцан хамтын ажиллагаа аюулгүй байдлын гэрээ байгуулад хэрэг дээрээ дайны дараа 45 оны чөлөөлөлтийн дараа Америкт орж ирсэн, Японд орж ирсэн Америкийн цэргийг үргэлжлүүлэн суулгах болоод сүүлдээ нөгөө Окинава арал нь Америкийн цэргийн бааз болж хувираад тэгэнгүүт нөгөө 56 оны чинь улс төрийн тунхаглал ач холбогдол болоод ингээд эдгээр тэр үед бол зөвлөлт холбоот улсын дээд зөвлөл баталчихсан Японы улсын газар баталсан байсан ч тэгээд хэрэгжихгүйгээр ингээд туслагдчихсан. Оросын тал бас нэг зүйлийг ярьдаг шүү дээ. Газар нутгийн маргааныг нааштайгаар шийдээд ирэхээр Япончууд нөгөө өмнөх хоёр арал дээр Америкийн цэргийг байрлуулчих асуудал бас гараад ирэх үедээ гэдэг болгоомжлоод байгаа юм. Ийм нөхцөл байдал үүсэх үү? Ер нь энэ ухаандаа энэ арлуудын тухай эхлээд нэг тийм төвхөн ойлголт өгөхгүй болохгүй. Энэ дөрвөн арлын тухай яриад байгаа юм биш л дээ. Тийм ээ. Ер нь бол Камчаткийн хойгоос уршаага сунад тогтсон одоо Агнуурын тэнгис болоод тийм ээ. Тэр хувийн арлууд гэх юм бол 50 гаруй арал байгаа. 50 гаруй арлуудаас бол дөрвөн арал нь маргаантай. Тийм ээ. Дэлхийн 2 дугаар дайны дараа зөвлөлт холбоот улсын мэдэлд очижчихсан арлууд. Яагаад маргалдаад байд юм хтэй зэрэг түүхэндээ одоо чинь баг 200 жил болох гэж байна шүү дээ. 200 орчим жил гэж. 1855 онд анх тэр үеийн хаант Орос болоод Японы хооронд бол худалдаа ба хилийн тухай гэрээ байгуулахдаа бол юу гэж заасан хтэй зэрэг бол Сахалин арал бол хамтынх, Курилийн арлууд бол Японых байна гэдэг. Хаант Орос 1855 онд гэрээ байгуулад заагаад өгсөн байдаг. Тэгэхээр Японд бол хууль ёсоор очно гэж хэлчих тийм ээ. За 1875 онд 20 жилийн дараа бүр нутаг дэвсгэрийн солилцооны тухай гэрээ гэж байгуулахдаа энд юу гэж заасан хтэй зэрэг бол Сахалин Оросынх, Курил бол Японых байна гэж заагаад өгсөн. Сахалин руугаа Орос нь ороод ирсэн. За үүний дараа Япон бол өөрөө хүчрэгчээд тийм ээ Мэйжийн эртний дараа Япончин хүчрэгчээд гадаад бодлогоо тэлээд тэгээ стратегийн аюулгүй байдлын чиглэлээр ингээд тэлтэйгээд эхэлсэн 1894 1895 онд Хятад Японы дайн болж тийм ээ тэр үеийг хүртэл одоо Манжийн Чин улс бол Солонгос нөлөөтэй байхад нь Хятадын одоо Манжийн Чин улсын нөлөөг бол тэр дайнаар Япон игнэгт өгөө болгоод Япон өөрөө Солонгосыг бүхэлд нь аваад дээрэс нь манжуурлуу ороод ирэхгүй юу. 1895 онд тэр дайнд дууссан. Одоо боксерын баслага тэргээд мэдэн шүү дээ тий. За үүний дараа 1896 онд бол Орос Хятадын хооронд холбоотны гэрээ байгуулж хэрвээ Японд давтлал харилцан биендээ туслаа гэсэн юм хүлээч гэсэн. За үүний дараа ямар асуудал нэгддэг хтэй зэрэг нөгөө Япон тэлсээр 1904 онд Орос Японы дайнд дэгддэг. Тэр бол
Алс дормтод Лиадоны хоог тийм ээ одоогийн Порт Артур гэд нэрлэж байсан Солонгосын хойг тэгээд далай тэнгист байлдаад ингээд Орос бол шөвшөлтөөр ялагдаад. Тэр ялагдлын хүлээн зөвшөөрөхлөөр 1905 онд Америкийн Портсмут хотод олон улсын инхтайвны баг хурал болоод. Тэр баг хурлаар Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Теодор Рузвельт ч нь бол дипломатын тоглолт хийгээд Нобелийн инхтайвны шагнал авдаг үстэй. Тэр Портсмутын гэрээгээр бол Орос бол бүгдийг алдсан. Сахалинаач алдсан, Курилын арлуудаач алдсан. Тийм ээ Солонгосын хойгдох Японы эрх ашгийг бүрэн зөвшөөрсөн. Тийм. Манжуурд эрх ашиг алдсан. За ингээд яг 1907 онд эргээд харилцаа сайж ирээд 1907 оны Петербургийн гэрээгээр тэнд чинь Орос Япон хоёр одоо манай Монголыг анх удаа хөндсөн байдаг юм шүү дээ. Тийм ээ. Одоо Монгол дахь Оросын онцгой ашиг сонирхол болоод Умард Манжуур дахь Оросын ашиг сонирхлыг бол Япон хүндэтгээд өмнөд Манжуур болоод өмнөд Монгол гэж байгаа. Өвөр Монгол дахь Японы ашиг сонирхлыг бол Орос хүндэтэх нэгэ заасан байхгүй юу. 1907 онд. Ингээд цаашаа явсараад нөгөөх маань за 1925 он хүрч байгаа. Ягаад гэвэл 17 онд октябрийн хувьсгал ялчлаа. За ингээд Японтойгоо муудалцаад дайтад байлдаад ингээ алс дормтод Японы зэрэг десантаар буугаад 22 онд чөлөөлөөд 25 оны Бээжингийн гэрээ гэдгээр бол зөвлөлт Япон хоёр чинь дипломат харилцаагаа тогтоогоод за тэр үед бол Умард Сахалинаас тэгээд Умард Сахалиныг бол Оросын мэдлэлд өгнө гэдэг ингээ тохирчихсон. Тийм ээ. Курил бол Японд л үлдчихсэн 25 оны тэр Бээжингийн гэрээгээр. Тэгээд 1925-аас оноос эхлээд үнэндээ Япон Орос хоёр чинь Япон зөвлөлт хоёр чинь хуурай газраар хиллээд эхэлж байгаа байхгүй юу? Сахалин арлын дундор улсын хилээ тогтоогоод хуурай газраар хиллээд эхэлсэн. Яг ийм тохиролцоотой явж байгаа 1941 он руу хүрээд ирдэг юм. За 41 оны 4-р сарын 13-нд баха Москвад зөвлөлт Японы төвөгсөх тухай гэрээ байгуулад. За тэр гэрээгээр бол гадаад Монгол дахь зөвлөлтийн ашиг сонирхол. За өөр Монгол дахь Японы ашиг сонирхол. Орнот Туркестан дахь зөвлөлтийн ашиг сонирхлыг Япон хүндэх нэ гэх тийм ээ. Хариуд нь бол зөвлөлтүүл Японы ашиг сонирхлыг Манжуурт зүүн хойд хаттад өвөр Монголд гэдэг ингээд зөвшөөрсөн ийм тохиролцоо байдаг юм. За энэ дунд явсаар хагаад 41 оны тэр төвөгсөх тухай гэрээ чинь 5 жилийн хугацаатай байгуулагдсан байдаг. Хэрвээ гэрээнээс гарах бол 1 жилийн өмнө бол мэдэгдэх хэрэгтэй байдаг. А 5 жилийн дараа бол автоматар дахиад сонгогдоод явах хэрэгтэй байсан. Ингээд бол нөгөө 45 онд Японы эсрэг зөвлөлт холбоот бас дайнд ороход нөгөө гэрээ саад болохгүй да. Ягаад гэвэл 45 оны 8 дугаар сарын 9-нд дайрдаг үст. Тэгэхээр 45 оны 8 дугаар сарын 9-нд дайрахын тулд 44 оныхаа 8 дугаар сард гэрээнээс гарснаа зарлах хэрэгтэй байтал чинь 45 оны 4 дугаар сард нөгөө гэрээнээс гарна гэж хэлээд гиндүүлээд тэгээд дай хийчлээ гэдэг. Ингээд Япончууд одоо болт тэрэнд гомдолтой. Ерөөсө та нар бол тэр төвөгсөх тухай гэрээг баримтлаагүй тэрийг зөрчсөн гэрээгээ зөрчсөн тийм ээ. Ягаад гэвэл 46 он та нар манайхнуу дайрах байсан чинь 45 он дайрсан. Тэгээ ягаад тэгж яарсан юм бэ гэдэг дээр одоо түүхчд маргаад байна л да. Ягаад гэхдээ зэрэг 45 оны 6 дугаар сард Потсдамд хятад оролцоогүй хэрнээ одоо хятад бол ичнээ оролцоод Америк, Британи, хятад гуравч нь Потсдамын тунхлал гэж гаргаад тэн дээрээ бол Японыг буулгаж авах, өгдөгөө бууж өгөх тухай тийм тулгалтай хийсэн байна. Тэр үед нь зөвлөлт ороогүй байжгаад яг Япон руу дайн зарлахынхаа өмнө албан ёсоор нэгдээд 8 дугаар сарын 8-нд баг. Тэгээ 9-нд довтлоод орцсон. За тэгээд бидний мэдж байгаа шүү дээ. Японы эзэн хаан 8 дугаар сарын 14-нд бол бууж өгөөд тийм ээ зарлаг гаргаад бүх цэрэг айрма дайнаас гаргаад ингээ буугаад огтсон хойно 9 дугаар сарын 2 гэхэд бол дэлхийн 2 дугаар дайн дуусдаг үстэй тийм ээ. Албан ёсоор гэрээнд гар усах зорддог шүү дээ. Гэтэл 9 дугаар сарын 2-оос хойш л одоо энэ Итүр, Өвкунашир, Шокотан, Хабама энтри чинь зөвлөлтийн цэрэг багаагаар аваад байсан байдаг байхгүй тийм. Тэгэхээр энэ нь бол яалтын баг хурал арч тохиролцсон юм биш тийм ээ. Ерөөсөө нутаг зааж өгөөгүй. Сахалины чөлөөлж болно. Сахалины авч болно. Ягаад гэвэл 1904 оныхаа ялагдлаас тэр Сахалиныг авч болно. А Курилийн арлууд дээр Америк, Британи бол яг тийм зөвшөөрөл өгөөгүйгээд одоо маргаад байгаа байхгүй тийм маргаад. Тэр нь л одоо Япончуудын гол яриа одоо энэ өгүүлэл тавих тийм л нөхцөл болчиход байгаа юм. Та нар бол 9-р сарын 2-нд бид бууж өгөөд гар усх зурцсны дараа энэ дөрвөн арал руу орж ирсэн тийм ээ. Тэгээд энэ дөрвөн арал чинь бол тийм ээ өнөөдөр зөвлөлтийн хувьд тэр үеийн зөвлөлт одоогийн Оросын хувьд бол тийм үхэлдээд их амин чухал нутаг дэвсгэр биш тийм ээ. Японы хувьд ч гэсэн амин чухал нутаг дэвсгэр биш л дээ.
Тэгээ гол нь эн чинь геополитикийн том тоглолт явагдаад байна энэ дээр. Улс төрийн том тэмцэл явагдаж байна. Ийм л байр суурьтай байж байгаа. Энэ би түрүүн хэллээ шүү дээ. Одоо зөвлөлт толгойт улс гэж байхад бол дэлхийн хамгийн том газар нутагтай улс байсан тийм ээ. Одоо Оросын холбооны улс байгаа ч гэсэн дэлхийд нэгдүгээрт орж байгаа газар нутгийн хэмжээгээр. Тэгэхээр бол Оросын хувьд, Оросын ард түмний хувьд бол энэ дөрвөн ард бол амин чухал ач холбогдолтой тийм ээ. Нутаг дэвсгэрч гэдэг юм уу тийм ээ, газар нутаг. Тэнд одоо амьдрал цэцгэлсэн тийм газар бас биш шүү дээ. Энэ бол Оросын хувьд геополитикийн том тийм ээ тулдааны талбар, тоглолтын талбар байхгүй юу. За Японы хувьд ч гэсэндээ тийм ээ. За энэ дөрвөн арлаа бол Хоккайдо арлынхаа салбар хэсэгч гэдэг юм уу тийм ээ. Тэр Хоккайдогийн мужийн хэсэг энтергээд нэрлээд яваад байдаг. Яг Японд ингээд аваад үзэх юм бол энэ дөрвөн арал дээр Япончууд айхтар цэцгэлэн хөгжсөн нийгэм байгуулах гад тийшээ нүүж очих гээд ингээд бүр тэгэхээс өөр аргагүй болчиход байгаа юм байхгүй. Тэгэхээр бас Японы хувьд би тэр хүн хэлсэн шүү дээ. Улс төрийн тийм ээ нэр хүнд улс төр нэр хүндийн л асуудал гэж. Оросын хувьд ч бас тийм. Хондоо Путин байна. Путин яагаад энэ хатуу байр суурь амьдалж байна. Энийг бол бид бас ойлгож байна. Яагаад гэвэл Путин өөрөө Орос хуучин зөвлөлтийн түүхэнд тийм ээ байгаагүй энэ геополитикийн том тоглогч. Үнэхээр ухаалаг хүчтэй тоглогч гэдгийг дэлхийд дээр алхам тутамдаа харуулж чадж байна. Өнөөдөр Орос маань бол тийм ээ баруун талаас ямар том санкцанд орчихсон тийм ээ. Украиний энэ хямралаас болоод Оросын нэр хүнд унчихсан. Өөрийнхөө жинхэнэ холбоотнууд дотор ч гэсэн өнөөдөр маш хүнд байдалд орох гэж байна шүү дээ тийм ээ. Хонд Арменч гэдэг юм уу, Беларусь гэдэг юм уу, Казахстан, Төв Аз гэж явах юм бол Оросын тийм ээ геополитикийн сонирхол тийм ээ гиндүүлээ цохилт өгчмөр ийм нөхцөл байдал үүссэн байна тийм ээ. Энийг бол Оросын судлаач нар анхааруулж байна. Яг ийм нөхцөлд бол Японтай энэ маргаантай байсан дөрвөн арлынхаа хоёрын буцааж өгж яах гэдэг бол Путинд бол улс төрийн том ялгдал. Рейтингийн хувьд бол навсаатлал юм тийм ээ. Улс төрийн нэр хүнд нь бол унна тийм ээ. Оросын төр засгийн нэр хүнд унаад байна. За цаана яг хөвгтэй зэрэг хэрвээ дэлхийн 2 дугаар дайны дараа тогтсон ийм газар нутгийн асуудал дээр Орос буулт хийгээд эхэлдэг юм бол Königsberg бид буцааж яваа гэдэг Германы националистууд босоод ирнэ. Одоо Honda Карелийн хойгийг буцааж авах хэрэгтэй гэж Финляндийн националистууд өнцөрх үзэлтнүүд босоод байна. Шпицбергийн арал дээр Норвегич гэдэг юм ингээд асуудал үүсвэл яах юм бэ? Тийм ийм жишг тогтоовол яах юм? Тийм учраас Орос бол эзэт буулт хийхгүй. Тэгээд Honda тэр дөрвөн арлын чинь бол Итуруп Кунашир хоёр нь бол арай том. Хой талдаа. А Японтой ойрхон нь бол Хабамай Шикатан хоёр. Жижигхэн арлууд шүү дээ. Тийм ээ. Бараг шүрэн арлж байгаа тийм ээ. Тэгээ тэнд бол учиргүй бизнесийн ч юм уу, эдийн засгийн, байгалийн баялагын тийм одоо айхтар том нөөц харагдаад байгаа юм байхгүй. Яг нь тэнд бол байгалийн хий ч юм уу тийм тийм олдож болно л да. Тэр Honda тэр хавьд чинь бол одоо Сахалин гэдэг арлын чинь ойролцоо бол байгалийн хий том ордууд нэгчээд байна шүү дээ тийм. Тэгэхээр тэр хэвээс бол олдож болно. Гэхдээ тэргээрээ бол өнөөдөр Орос очгоо дутагдаад Оросын бизнесийг хаачих гад. Япон тэрийг авснараа очиргүй одоо сан хөмөргөн баяжаад дээшлээд ард түмэнд баяжчих гэдэг юм ерөөсөө байхгүй. Энэ үл ерөөсөө л улс төрийн тэмцэл. Тэгээ хамгийн гол асуудал хэрвээ энэ дөрвөн арлын хоёрын тийм ээ миний хэлээд байгаа Хабамай Шикатан хоёрыг өгөхөд л арал тэнгис Агнорын тэнгис гэдэг чинь өөрөө олон улсын тэнгис болчих гээд байгаа. Тэрлүү чинь Япон нэгэд загасчлах эрхийг өгчдөг. Тэгээ олон улсын тэнгис болно гэдэг чинь тэнд ганц Орос Япон хоёрч биш. Аль ч дэлхийн улс орон загасчлах хэрэгтэй болоо явж. Одоогоор Агнуурын тэнгис бол Оросын геополитикийн тэнгис байж байгаа. Тэндээс загас агнжээ дээрээс нь тэнд геополитикийн тоглолт хийж байна. Тэнд намхан талын флота байрлуулж байна. А хэрвээ хоёр арлаа өхөл юм бол тэгэл тэр чинь хаалган гоогод Америкийн хөлгүүд, Хятадын хөлгүүд, Солонгос, Япон, тэгэл Латин Америкийн, Канадын гэл зөндөө олон хөлөг онгоцоо чөлөөтэй орж ил зорчоод эхлүүл яах. Тийм ээ. Оросын амин чухал эрх шиг гэдэг юм геополитик аюулгүй байдлыг өнцгөөс харах юм бол энэ бол хөлийн зөвшөөрч болохгүй болчиход. За та хэллээ л да газар нутгийн энэ маргаан бол одоо шийдэгдэхэд асар хугацаа орно гэж хэлж байна. Орос Японы хувьд энхийн гэрээнд хүрэх тийм ойрын үед хүрэх тийм дүр зураг судлаачгүй хувьд танд харагдаж байна уу? Газар нутгийн маргаанаа түр хойш тавиад гэх юм уу? Энэ асуудлыг бас хурцаар оруулж ирэхгүйгээр шийдэх тийм боломж байх уу? Ерөөсөө энэ асуудлыг оруулахгүйгээр хурцаар оруулахгүйгээр ерөөсөө газар нутгийн маргааныг ярилцахгүйгээр инх тавины гэрээ ямар ч болцлогоо байгуулъя гэдэг Путин ерөнхийлөгч санал тавьсан байгаа шүү дээ. Өнгөрсөн 18 онд тийм ээ. Гинт тавьсан шүү дээ. 18 онд намар тавьсан. А Япон хөлөөж байгаа. Газар нутгийн маргаанаа ярьж дараад инх тавины гэрээр очно гэж. Тэгэхээр бол байр суурь зөрчихсөн.
Японы хувьд бол ядаж нэг хоёр арлаа авах нь бүр амин чухал асуудал. Японы үеийн засгийн газруудын төр засгийн бүх төвшний энэ гол амин чухал асуудал болоод Японы одоо 5 дахь үеийнхний ганц үний мөрөөдөл юм бол Орос тэн дээр нь болт хийхгүй. Нөхцөл тавихгүйгээр инх тавнигээрээ байгуулчаа дараа нь ярих гэдэг бол тийм ээ. Аль альнийх нь байр суурь бол энэ чинь алд дилэм зөрж байгаа байхгүй. Тэгэхээр ингэж зөрж байгаа тохиолдолд бол инх тавнигээрээ байгуулах ямар ч бод боломж байхгүй. Тийм. За энэ Орос, Япон гэд хоёр том улсын газар нутгийн маргаан инхийн гэрээ байгуулахтай холбоотой энэ маргаантай асуудал Монгол улсын гадаад харилцаанд, гадаад бодлогод ер нь ямар байр суурьтай, ямар хэр одоо нөлөөтэй байх вэ? За мэдээж хэрэгэлдээ энэ чинь бол Орос, Япон хоёртойгоо бол Монгол нь бол маш найрсаг сайхан харилцаатай. Хоёулантай нь бол стратегийн түншлэлийн харилцаатай улс шүү дээ, тийм ээ. Стратегийн түншлэлийн харилцаатай тийм ээ. Нэг нь бол манай одоо газар зүйн хувьд ч тийм ээ түүхэн уламжлалаа батсан ч салшгүй хөрс түнш тийм ээ. Хуучин бол Ахтайгын наримталтай байсан улс. За 1990-91 оны хүртэл социализм үед социалист хамтын нөхөрлөлд Монгол байхдаа бол зөвлөлтийн талд тууштай. Японы империализм гэж бид бол байдгаар нь хараад байсан улс шүү дээ тийм ээ. За одоо бол Монгол маань арчилсан Монгол болсон. За Монгол-Японы харилцаанд бол Монгол-Японы энэ түншлэлийн харилцаа ямар чухал байр суурь эзэлж байна тийм ээ. Энийг бол монголчууд өөрсдөө бүр бие дээрээ мэдэрч байгаа шүү дээ. За Монгол улсын ерөнхий сайд хөрөлсөх тийм ээ өнгөрсөн оны сүүлээр Японд айлчлаад тийм ээ. Монгол-Японы стратегийн түншлэлийг улам бүр бэхжүүлэх тухай хамтарсан мэдгдлээ гэд гаргацсан байж байгаа. Улам бүр бэхжүүлэх гэж байгаа шүү. Стратегийн түншлэлийг. Тэгээ энэ мэдгдэл дотор бол мэдээж энэ Орос, Японы газар нутгийн маргааны тухай асуудал ороогүй л дээ. Энэ дээр бол байр суурь илэрхийлээгүй. Тэгвэл энд бол улс төрийн итгэлцлийг бэхжүүлнэгээ байж байгаа. Монгол, Япон хоёр маань бол тийм ээ уялдуулан зохицуулсан бодлогыг бол Аз намхан далайн бүсгт явуулна гэд байж байгаа. Нөгөө чөлөөтэй, нээлттэй энтхэг намхан далайн бүсгт Японы явуулж байгаа бодлого байр суурийг Монгол улс ойлгож дэмжнэ гэд байж байгаа. Нөгөө чөлөөтэй нээлттэй энтхэг намхан далайн үзэл санааг чинь Америк дэвшүүлээд Япон дэмжиж тийм ээ Америк Японы хамтарсан том стратеги болоод явж байгаа шүү дээ. Намхан далайн хамтын ажиллагаа гэдгийг давуулаад энтхийн далайг оролцуулаад энтхийг өөрийнхөө холбоотноор татаад ингээд үндсэндээ бол Америк, Япон энтхийн гурвалжин стратегийн гурвалжин үүсчихсэн. Ийм нөхцөлд Монгол маань нөгөө талд гарцсан байгаа шүү дээ. Хэрэг дээрээ. Тийм ээ. Гэтэл бол энэ чөлөөт нээлттэй энтхэг намхан далайн үзэл санааг өнөөдөр Орос хүлээмжшөөрч чадахгүй. Тэгээ энэ бол Оросын эрхчд бол төдийлөн нийцэхгүй. Яг энэ талаар хатуу байр суурь илэрхийлээгүй. Тэгтээ бол шууд дэмжихгүй. За дээрэс нь бол Монгол, Америк, Японы гурвалсан улс төрийн зөвлөлтөх уулзалт гэдгийг бол гадаад хэргийн яамны төвшөнд бол хийгээд ирсэн. Одоо бид нэг оролцогч юм байж шүү дээ. Гэхдээ ингээд ярих юм бол Монгол, Японы харилцаанд бол улс төрийн агуулгатай, стратегийн агуулгатай, өвөлгөөдлийн асуудалтай, цэрэг өвөлгөөдлийн хамтын ажиллагаа гэдэг энэ хааны эрэлтгэл хэрийн сургуулийн чинь Япон дэмжээ сууж байгаа тийм ээ сая бүр мэдээлэл заасан баг. Энэ мэтэр ингээ ярих юм бол Монгол Японы харилцаанд өнөөдөр тийм ээ өөлөх тийм ээ ямар ч асуудал байхгүй. Яг үүнийгээ бид өнөөдөр Орос Японы харилцаан дээр гаргаж тавина гэсэн үг биш. Ягаад гэвэл зэрэг бол энэ Орос Япон хоёр найрсаг харилцаатай байж тэр дундаа бүр зүүн хойд Азад хамтран ажиллаж тэгээд энэ маргаантай энэ бүс нутгийн асуудлыг эвзүү аргаар шийдвэрлээд нөгөө дөрвөн арлаа хоёр орн угааж байгаа тэнд ингээтэй бүтээн байгуулалт бизнесийн тийм ээ ийм орон зай үүсгэхэд ингээд хамтран ажиллах юм бол Монголд хэрэгтэй Монголд ашигтай тийм ээ тэгэхээр бидний хувьд бол энэ маргаанаа бол эвзүү аргаар шийдвэрлээсэй тийм ээ ингээтэйнийхээ гэрэг хөтөр төргөн байгуулаасай л гэж өөрийнхөөс арга байхгүй яг энэ маргаан дунд яг хөвгтэй зэрэг хэрвээ Монгол улсын байр суурийг айхтар их шалгаагаад байвал тийм ээ одоо шалгаасан ч юм алгал л да Монгол улс энэ дээр л одоо тууштай төвөгцөх гасаар байгаа байхгүй шүү. Тийм аль алинтай нь муудалцж болохгүй, аль алиныг дэмжиж болохгүй. Тийм учраас бол бид бол та бүхэнтэй найрсаг харилцаатай, стратегийн түншлэлийн харилцаатай тэр утгаараа бид бол та нарыг эвлэрээсээ зохицоосоо гэж хүсэж байна. Гисгэл ингээл өнгөрөхөөс арга байхгүй дээ. За бидний урилгыг хүлээн авч маш сонирхолтой яриа өрнүүлсэн судлаач танд маш их баярлалаа. За
Үзэгчдээ дэлхийд дахин таам хөтөлбөрийн энэ удаагийн дугаараар бид Япон улсын ерөнхий сайд Абе Шинзогийн Оросын холбооны улсад хийсэн айлчлал за мөн Орос Японы хооронд өрнөж байгаа газар нутгийн маргаан энхийн гэрээ байгуулахтай холбоотой сэдвээр дипломатын академийн профессор судлаач Баярхуутай ярилцлаа. Бидний хөтөлбөрийг сонгож үзсэн үзэгчид та бүхэндээ баярлалаа.